Өнөөдөр long holiday уртын амралт хийсэн. Зугаалгандаа явж байна. Манай гэрээс нэг цаг 30 минут 2 цагийн газар бид нар аяллаар 2 хоног явах гэж байгаа. Зя бид хоёр өглөө юм идэж гараагүй өлсөд одоо макапч шүргэр авч идэхтийн. Амар үсэж байна. Хүнсэндээ цуглуулах чинь хоёрын амаа буслаад байгаа. Тэг тэг. Я хоёр өдрийн хүнс ямар их юм болсон бэ гэхээр нэг газраас махавч байна. За 10 доллар тийм юм ахчихээн. Хожтлоо тоглох юм байна тий 10 долларт. Я байшинда ирсэн. Сэн оо. Гэрээ. Ой байшин би. Yes, I know. Оо, наачи яса хүүхэн яа. Чемдана тавмаар юм шүү. Доод өрөө нь гоё юм байна. Гоё танах яг орохч болохоор юм биш тээ. Бөөнөрөө. Тийм биз дээ. Та влог хийж штэ манаха. За мана байр нэг ийм байр байна. Хөөхөн нанда. Ирхмээ юу хийж байгаа? Ирхмээ гараач. Оо Мишель яасаг үүл юм би. Бэби ийш явах гээд байна. Хатана болохоор ийм. Я би нот юм дээр суучлоо. Тийм шүү дээ. Амар олон мама нар вэ. За одоо нэг хоёр удаа дүү надад суучих чинь. Одоо яг суучих чинь шүү. Баярлаа. Сосэж идэх чинь. За бидний захиалсан Airbnb айгуу гоё юм байна. Энэ хаалгаар бид нэр орж ирсэн. Тэгээд хаалгаар оронгуудаа яг энэ хажуудаа ийм том ийм заал шиг юмтай. Тэгээд дотор нь зөндөө гоё гоё юмнууд байд юм байна. Тэгээд манай байр болохоор яг тийм цаана байгаа. Тэг ингээд битүү модон дунд гоё ус голоор бүрэлэгдсэн мөр үнэхээр гоё газар байна. Одоо тэр юу нэ тоглоомын хэсэг рүү танартаа
орж харуулъя. Бүр манайхан бөөнөрөө хүүхдүүд иднэр байхад айгүй гоё тохиромжтой гоё газар байна. Я тийм билард тоглож гин. Тэгээд хүүхдүүд болохоор ийм тенс тоглож гин. Я бас им хүүхдээ загсны. Юу гоё юм те. За таван суу. Why there's people right there? Lime bell. Oh, team. Lime bell. Болох юм уу? Аваад үзчих үү? Нэг авч. За, манай хоёр байшинтай байна. Нөгөө талаар орж юм болов эсвэл? Энэ нөхөн гоё юм биш үү? Хүү. Илүү том шин юм байна. Гэтэл яг агаарчлагч хэдэр. Тийм, жоохон зөөрний хил юм байна. Амралтын хоёр дахь өдөр гадаа бүр амар гоё байна. Дээч нааша манай влогт орооч. Тэ манай ихч дэлгэрмаа. Манай баашу. Зя амрал зугаалга дууссан. Одоо гэрлүүгээ харчих. Шинэ жилийн ширээ. Хайж хоолоо гаргахгүй. За ямар? Чи хоолоо. Омон ясах хөөх юм хийцэн байгаа. Шинэ оны шинэ жилийн хамгийн анхны влог. Зя микрофоно чеклж ийн юм гоё микрофонтой болсон. Бэлгэн давсан байгаа шинэ жилээрээ. За өнөөдөр бид хоёр хайчих гэж байгаа вэ гэхээр Сиднее нэг зах руу явж байна. Юмнууд нь айгу боломжийн үнэтэй хямдхан байдаг. Хагсаа өдөр болж байна. Тэгээ бид хоёр байнга хибарг явтгүй тий баг ирснээс хойш нэг ганц хоёр удаа л явж ирсэн. Яа тэгвэл манай гэрээс айгу хол байдаг. Тэгээд хагсаа өдөр ер нь бол дандаа яг юмнууд нь байдаг. Тэгээд бид хоёр хагсаа өдөр байнга ажилтаа байдаг болохоор ерөөсөө явж амжтдаггүй. Тэгээд энэ хагсаа өдөр болохоор лонг холидей арай дуусаагүй байгаа болохоор бид хоёр хамтдаа тийшээ явж байна. Тэгээд очиод бүгдээрээ уулзцгаая. Хоёрын авах жимс гэвэл банан юу нь бол хайрцагаар нь авъя гэж бодож байна. Ингээ хайрцагаар нь авахад бас дорхно муудаад идэх өмнө бас авч исэн. $3 гэсэн хэлнэ. $2. За та нар байна үнийг хараад явж байгаа ах тий. $1.5. Брокколи авч исэнд бүр дорхно муудаж дим билээ. $25. $15. Манго $40 гинэ бокс нь. $3 3 кг усуу зам автаа.
сүүл юм шүү. Энэ амар хөнгөн болохоор Telegram баг татдаг жимс байгаа. Зя, цэцгээ цэцгээ савндаа хий. Гэж гоё харагдчихжээ. Манай авсан ширээ сонгол. За энийг болохоор төрсөн өдрийн эзэндээ авсан байгаа. Тэгээд яах вэ гэхээр би мөнгө ингэж цэцгээрээ тойруулж бэлэнд нь мөнгө өгч байгаа. Тэгээд ийм бэлэг өгнө. Одоо сая дэлгүүрээс авсан юмудаа бүх чимснүүдээ сахаа уугаая. Бананууд болохоор арай болоогүй байгаа болохоор жоохон болохгоор нь талын шууд хөлдөөх юмдөө хийнэ. Strawberry-г олгож байна. Семнот мань ийм юм уу тассан байна. Зя төрсөн өдрийн эхлэлд бэлгийн гоё авчээ. За birthday girl. Let's go. За бидний юм ирж байгаа. Хоёр хойлтна байна. Тэгээ яг энэ австрал ой байр болгоны доор юм бисэн жин байдаг. Тэгээ манай байрны бисэн жин сайхан нэгцэн гээд хоёр юм уу 7 хоногт нэг 2-оос 3 удаа энэ чакуузандаа суугаад гоё саунд орхиж байгаа. Амхайя.